Сак видео үзүүлж байна. Гамир төрсөн сүнсний аимшигт түүхүүд. Олон зуун жилийн турш хөндөрлөгтөн сүнс байдаг байдгүй хэмээн хоёр тал болон маргалцаар ирсэн билээ. Харин шинжээчд сүнс байдаг хэмээн баримт нотлохоотой баталснаар хүмүүсийн эцэг төгсгөлгүй маргааныг дуусгар болгосон юм. Харин өнөөдөр бид камерт бичигдэн үлдсэн айдас давтуулж жих үзс төрүүлэм сүнснүүдийн зургийг танилцуулахар бэлтгэлээ. 1. Чарльстоны сүнстэй зураг. Өмнөд Каролина мужийн Чарльстон хотод байрлах эртний нэгэн оршуулгын газарт авсан тус зураг нь маш алдартай. Чарльстон хотын оршин суугч Сью Ховард нь нялхүүгээ өвчний улмаас алдаж, уйтгар гуниг зовлон давтжээ. Харин бүсгүй хүүгээ нас барснаас ердөө 8 хоногийн дараа үл мэдэгдэх шалтгаанаар нас барсан байна. Тус хотын оршин суугчид бүсгүй сүнсийг хүүдээ хорогдсон тул булчин дээр нь сууж байдаг хэмээн амдамжин ярилцдаг байлаа. Харин энэ бүхнийг үний эсхийг мэдхээр нэгэн нэр хүүгийн булчны зургийг авахд үл мэдэх дүрс налан сууж байгаа нь камерын хальснаа буужээ. 2. Оршуулгын газар дах гяцхан хүү. Эндрюс гих бүсгүй насварсан охиныхоо булчин дээр ирж зургийг дарж хадгалахар шийджээ. Тэрээр хожим зургаа харахад бяцхан хүүгийн дүрс тод харагдаж байлаа. Бүсгүй балмагдаж хүүхдийн сүнс хинийх болохыг тодруулахаар судлаач болон цагдаа нарын тусламжийг хүсжээ. Баггүй хугацаа зарцуулсны дараа тухайн сүнсний нууц тодорхой болсон бөгөөд Эндрюс бүсгүй охины булчны дэргэд галд шатаж насварсан хүүгийн шарил байсан ажээ. Тус сүнс оршуулгын газраар тэнүүжилж явдаг болохыг манайч ирч мөн дурдсан байдаг. 3. Эмэгтэй сүнс. Бачелорс Гроу оршуулгын газар нь гүйдэлтэй гэдгээрээ алдартай. Харин тэнд нэгэн бүсгүй сүнс байдаг болохыг манайч болон ойр орчмын хүмүүс харсан байдаг. Тиймдээч хэсэг бүлэг залуус үнэхээр сүнс байдаг эсхийг шалгахаар камера аван оршуулгын газрыг зоржээ. Тэднийг очиход сүнстэй химээдэг суудл дээр хинж юуж харагдахгүй байсан боловч залуус зургийг авч харахад уйтгарлан сууга бүсгүй дүрс тодоос тод харагдаж байлаа. Тус зургийг 1991 оны 8-р сарын 10-ны өдөр авсан гэдэг. 4. Нүүр. Саглахгүй хэдэн залуус шинэ оройн цагаар Хойд Каролина дахь Чарльстон хотын сүнстэй гэдгээр алдартай оршуулгын газарт очсон байна. Тэд ердөө өөрсдийгөө эр зөрөгтөг батлах гэсэндээ оршуулгын газарт очиж тэндээ хэсэг байсан ажээ. Харин залуусын нэг нь гар утсаа гаргаж ирэн гэрэл асаах гэж байгаад санамсаргүй зураг дарчихсан аж. Залуучийн бодлогын утсаа хартал үл мэдэгдэх нэгэн нүр түүний өөдөөс харан зогсож байжээ. 5. Колфакс оршуулгын газар. Колфакс хэмээх нэгэн оршуулгын газарт хүмүүс өдөш оройн цагаар очих хажуугаар нь өнгөрөхөөс имээдэг аж. Учир нь тэнд сүнснүүд тэмж явдаг тухай яриа бий. Үүнийг батлав уу гэлтэй энэхүү нуруугаар хүйт даалгам зург нь хүмүүсийг айлгах болжээ. Энэхүү зургийг хэн хизээ дарсан болох нь тодорхойгүй хэдий ч маш алдартай юм. 6. Бартоломеу сүм. 1841 онд баригдсан Бартоломеу сүм нь 1989 онд учир битүүлэх шалтгаанаар шатаж байсан удаатай. Хүмүүс үүнийг сүмтэй ойр байрлах оршуулгын газрын сүнстэй холбон тайлбарладаг. Мөн тус оршуулгын газар жижигвтер биетэй хүн дүрст зүйл цааш харан зогтож байгаа зураг олон нийтэд тархснаар тэдний таамаглалыг баталж өгсөн билээ. 7. Сүнстэй хот. Америк нэгдсэн улсын Сан-Диего хотод байрлах нэгэн нууцлаг эртний оршуулгын газар нь сүнс бүгд чөтгөртэй гэдгээрээ алдартай билээ. Тэнд очисон хүн бүхэн ямар нэгэн байдлаар сүнс харж мэдэрсэн гэдэг. Харин нэгэн нэр оршуулгын газарт очиод юу ч хараагүй мэдрээгүй тул зураг авч харахад цагаан хувцастай бүсгүй түүнээс холгүй зогсож байлаа. 8. Гяцхан сүнс. Та зүгээр нэг камера шалгаад зураг автал сүнс камерт бичигдэж үлдсэн бол яах вэ? Яг үүнтэй ижил явдал олон жилийн өмнө болж өнгөрчээ. Нэгэн нэр найзынхаа булшин дээр ирж буцахдаа камера шалгаж зураг автал булшны цаанд бяцхан хүү түүний өөдөөс харан зогсож байлаа. Мэдээж энэ явдал залууг цочролд оруулж хизээч мартаж чадамгүй аимшигт дурсамж болж үлдсэн гэдэг. 9. Нөмрөхтэй сүнс. Харахтал айдас давтуулж хамаг биеийн шар ус босхом энэхүү зургийг хэн хизээ авсан тухай баттай мэдээлэл байдгүй. Ямартай ч булшны өмнө зогсох аимшигт дүрсийг сүнс хэмээн үзэх хүмүүс байхад зүгээр л хүн гэх хүмүүс ч цөөнгүй. Чухам юу болохыг тааж мэдхэд бэрхэд ийч айдас төрүүлэм дүр төрхийг бодитор харахыг хүсэх хүн үгүй л болов.
10 хунхан доторх сүнс. Франц улсын Парис хотод байрлах Pure Lichais оршуулгын ганцрын буухнаас гарч ирж байгаа үл танигдсан сүнсний зургийг аялагчид гэрэл зургийн хайснаа буулгаж амжжээ. Бунхан дотроос хүн гарч ирэхгүй тодорхой тул энэ хүү эгэл бус биетийг сүнс хэмээхэд буруудахгүй. 11. Ууртай сүнс. Оршуулгын газарт ирээд зураг авах шиг утгагүй бодлогогүй алхам өгөө боллоо. Канада улсын Fairview Lane оршуулгын газарт тус зургийг авсан хүү сүлд зурга үзэж байхдаа сүнс олж хараад ухаан алдаж унсан байдаг. Энэхүү зурагт бүүдгэр харагдах сүнс нь хилэгэнсэн царайгаараа энэ миний газар гэж анхааруулж байгаа мэт сэтгэгдэл төрүүлнэ. Хүмүүс сүнс байдаг эсгэд үргэлж эргэлзэж байдаг тул энэхүү зургийг харсан хэсэг залуус итгэж ядан оршуулгын газрыг зорж элдэв дуу чимээ сонсоод тэр дороо зугатаасан гэдэг. 12. Хинийг хүлээж сууна. Залуухан сүнс бүсгүй хинэгний хүлээж байна уу гэлтэй. Учны дэргэд суугаа нь зургнаас тод харагдана. Зарим хүмүүс үүнийг зүгээр л нэг фотошоп хэмээн үзэж байсан боловч олон жилийн өмнө ингэж фотошоп төгс гаргаж эвлүүлнэ гэдэг бүтэхгүй зүйл болохыг баталсан нь хүмүүсийн гайхширлыг төрүүлж эхэллээ. Гүн бодол давтан суугаа энэ бүсгүй үнэхээр сүнс гэж юу? 13. Алсаас ажих сүнс. Таны харж байгаа цонхны цаанаас харагдах сүнсийг хүмүүс янз бүрээр тайлбарлахыг оролддог. Гэвч үүнийг сүнс гэж үзэх хүмүүс олон бөгөөд оршуулгын газрын хажууханд байрлах эзэнгүү байшинд хүн байна гэдэг утгагүй хэрэг юм. Энэхүү зургийг нэгэн бүсгүй санамсаргүй байдлаар камерт буулгасан төдийгүй үүнээс хойш тэрээр ямар нэгэн зүйлээс үргэлж яаж хий зүйлстэй ярих болсон хэмээн ойр дотны хүмүүс нь мэдэгдсэн байдаг. 14. Хойд Каролина дахь сүнс. Хойд Каролинагийн бас нэгэн оршуулгын газар дахь нууцлаг сүнсний зураг олон нийтийг цочролд оруулж байжээ. Клейг их залуу ахыхаа булшин дээр ирж цэцэг тавиад буцах гэтэл нүдэнд нь ямар нэгэн зүйл зурсхийн өнгөрсөн ажээ. Залуу эргэн тойрныг сайтар ажтал нүдэнд нь үзэгдэх зүйл байсангүй. Харин тэрээр камера гаргаж ирэн сониуч зандаа хөтлөгдөн хит хитэн зураг дарсан нь сүнсийг ил болгосон юм. 15. Нисдэг сүнс. 2008 онд 17 настай Джейси гэх охин Жорж Мужийн Савана хот дахь Колониал Парк оршуулгын газарт очисон байна. Гэтэл тэнд итгэмээргүй зүйл болж нэгэн бяцхан хүү агаар дээр хөвж явсан аж. Охин ч гайхан балмагдаж байснаа тэр дор нь камера гаргаж зургийг авч чадсан байна. Харин үүнийг бодит амьдрал дээр байж боломгүй зүйл хэмээн эсэргүүцэх хүмүүс тун ховор байдаг.